Уудам дэлгэр эх орныхоо 408 цохист амьдран суугаа Ууган гавьяатны өлгийн Булган хангай нутгийн уугуул суугуул иргэд нутгийн зон олон Монгол түмэндээ 17 дугаар жарны алтан гунжлага тэмээх гал тахиа жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. Улиран одож байгаа бичин жил булганчууд бидэнд өгөөж буйнаа харамгүй хайрлалаа. Өнгөрсөн жил Булган аймгийн маань хүн амын тоо 61,366-ад хүрлээ. Буянт мал сүргийн маань тоо 3.4 саяд хүрч тариаланч хөдөлмөрчдийн маань хөдөлмөр зүтгэлийн үр дүнд 53 мянган тонн ургац хураан авсан 1993 оноос хойш хураан авсан хамгийн өндөр үзүүлэлт болж байна. Улсын их хурлын болон орон нутгийн сонгуулийн үр дүнгээр нутгийн удирдлагын болоод төрийн захиргааны удирдлагын шинэ баг бүрэлдлээ. Булган нутгаа хөгжилд хөтлөх зорилготой аймгийн засаг даргын үйл ажиллагааны 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх хөгжлийн хөтөч хөтөлбөрийг боловсруулан батлуулж орон нутгийнхаа нийгэм эдийн засгийн хөгжлийн салаан мөчөр бүрийг хөгжүүлэхийн төлөө чармаан ажиллаж байгааг та бүхэндээ санаруулахад баяртай байна. Нутгийн зон олон та бүхэн минь ирж байгаа тахиа жилдээ элгээрээ энх амгалан, төрлөөрөө түвшин амгалан сар шинэдээ сайхан шинэлэхийн өлзийтэй ерөөлийг өргөн дэвшүүлье.